За, сайн бацхан уу сонсогчдоо. Горны хоноос л Улаанбаатар хотоос Батнааримдал. Америкийн нэгэн цусын Сан Франциско хотоос тэгшээ мэдчилж байна. За, за энийхүү зуны нэгэн өдөр та бүхэндээ одоо аналог подкастын маань дараагийн дугаар хүрэхэд бэлэн болоод байна. Тэгшээ битэр хамтдаа ном уушаагүй жоохон бас удчих шиг боллоо те. Харин тийм байна. Сонсоох. Ой, үтээ. Одоо тийм. Олон бол одоо сайхан л зун болж байна. Сая гадаа мөндөр орлоо. Өө, за за. Тий, харин тийм мөндөр ороод айгүй гоё л байлаа л да. Аа, одоо гэхдээ жоохон одоо Монголд бол коронагийн байдал жоохон эвгүй. Одоо бол корона нэр модноос гарч ирэв. Одоо зөвхөн хурдан одоо дуусаасаа. Эндхийн тоочлогоос харах юм бол ер нь хүмүүс амар их дөрмөө баримтлах хэрэгтэй. Бид нар жил хагас яг хатуу хөлөөрөнд байсан. Тэгээ яг 2-3 өдрийн өмнөөс яг тийм байна. 7 өдрийн өмн юм байна. Ер нь ал хөлөөрөнөөс бид нар тавигдсан Калифорни мож. Дөнгөж тийм бүтэн одоо жил хагасын дараа чим одоо 3-4 сарын дараа. Тэгээ бүх хүмүүс вакцинд хийлгүүлжээж, бүх хүн гадуур явахтаа маск зүжээж, нэг ч нөгөө нэг шоу цингэний газар нэгдэхгүй, нэг ч баяр ёслолын байхгүй, бүтэн тийм тэгээ одооноос л нэг юм нэгдэж байна. Юу мүүгээ яаж. Тэгэхээр нэлээд нөгөө нэг хүмүүс төвчөртэй. Айгуу төвчөртэй. Тий, олон нийтээр байх хэрэгтэй юм шиг байна. Тий, олон нийтийг бас нэг төвчөртэй байлгах тэр хүлээлтийн ахнаас үүсгэд. Тэгвэл манай ч одоо 2-7 нэг хүлээрээ тахвад чин боож өгч гээл олон юм яриа л сошиаллаар илтээ. Тэр сошиаллаа айгүй тийм бүх олон оо хүмүүс тэгж бодож ийн гэж бас нэг талаас ойлгох шиг байна л да. Тэг ихтэй яг бас айгүй бас бусад орнуудыг утгах юм бол вакцинжуулт бол нилэн сайн явцсан тий. Одоо яг нас баралт тэгэл хүндрэл иднэр дандаа ихэнх нь ч явахт ихэнх нь гэж баг тэр чигээрээ вакцин хийлгээгүү хүмүүсээс гараад байл л да. Тэгэхээр вакцинда айгүй сайн олон хамрагдаад тийм олон хангалттай вакцинтай шүү дээ бид нар бол. Тий, тэр бол нэлээд чухал юм шиг байгаа. Харин тий. За, тэгээ энэ удаа бид хоёр бас нэг сонирхолтой огт уншиж байгаагүй нэг тийм сэдв тий санаандгүй болж уншсан байгаа. Тий. За, тэгээд нэр номрог орохоос өмнө би бас нэг зүйлийг сонсогчтой уриллая гэж бодож байна. А та бүхэн бас манай хуудсан дээр харж исэн байх Go Believe Go гэсэн ийм нэг эйж тий би дүүдэ хайртай гэсэн номыг гаргасан байгаа. За тий та бүхэн түүний дэмжээрээ очих юм бол хүн буюу баг хүн одоо ийм генетикийн тийм өөрчлөлттэй өвчнөд байгаа. Тэгээд үүнийг эмчлүүлэх болоод Америк нэгдсэн эмчилгээнд явж болно гэсэн тийм эмчилгээс тий урилга ирсэн юм байна. Тэгээд түүнийхэн мөнгөийг хандуу басах үднээс дүү юм ном цохоогоод ахыг нь өнцгөөс гарсан дүүгээ гарсан тийм ном цохоогоо тэгээд ингээд зарж байгаа юм байна. Үнгүү үргэлж байгаа юм байна. Эта энэ тухай мэдээллийг энэ бас подкастын description дээр нь бас ингээд нэмээ тавина. Аз хур дэлгүрт зарагдчаа гэж хэлсэн. Тэгээд бүх орсон орлого нь бүтэн энэ хүүхдийн эмчилгээний зардалд зарагдах юм байна. Би бас энийг онцлоод байгаа нь болохоор айгүй хөөрхөн ном хийсэн байгаа байхгүй. Тэгээд ийм нэг хөргөгчлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг тий босод хүүхдүүдэд бас ойлгуулах гэдэг үүднээс энэ айгүй чухал юм шиг санагдаад байгаа. Тэгээд мөн бас нэг миний хувийн үүднээсээ ч ихсэн зүгээр мөнгө гойх биш энэ чингээд хүмүүст мэдлэг олгоонгоо тэгээ ажил хийгээ ингэж мөнгө олж байгаа болохоор би бас айгүй дэмжиж байгаа. Тий та бүхэн бас энэ номын авцсан хорийн хүүхдүүдтэй бас авч өгвөл зүгээр юм байлээ шүү гэж хэлээ. За. За тэгээд хоёр дахь нь бас энэ завшааныг ашиглаж хэлэхэд за аналог подкастаас одоо бид гурав санаачлан явуулж байгаа аналог тэтгэлэгт хөтөлбөр маань те одоо эхний даваанд амжилттай яваад нийтдээ бид нар чинь 400 гаруй өргөдөл хүлээж авсан те. Тэгээд 13 ментерт одоо 13 оюутнад сонгох байгаа. Тэгэхээр бас олон оюутнууд сонирхож өргөдлөө гэсэн нэгдүгээрт баярлалаа. Хоёр дахь нь бид нэр одоо дараагийнхаа шатанда те одоо ярилцсан дорхоор аппликейшн өргөдлүүдээ ол үзэж байгаа. Тэгээд тэрнээс бас одоо бид бүхэндээ айгүй тийм том даваа байна л да. Тэгээд яг тэр 13 хүүхдийг бас ярилцлагаар одоо яаж сонгож авнаа гэд те. Гэхдээ нөгөө талаасаа бол айгүй тийм одоо хүсэн хүлээсэн бид нар бас олон жил бодсон ярьсан зүйл одоо ингээд биелэл болж байгаа бол маш баяртай байгаа.
Тийм. Тэгээд удахгүй хайр ихний шатныхаа ариг гайхна. А та тэр тэнцэг байх юм бол би тий гонцоогоор яв учрних юм бол энэ бол нөгөө нэг яг ингээд нөгөө тэнцэг хувиа харах юм бол маш өндөр шалгуурдаг байхгүй юу? Зөвхөн 3.2% тэнцэжээ гэж болохгүй юу? Тэгэхээр хар урд тэнцгээс хэцүү байна. Тийм. Тийм болохоор ийм хэцүү юм дөрж байгаа болохоор би тий тэгэж ягараа. Нөгөө нэг зүрхээр тий шантраар гэж хэлээ. Тэг дараа дараа ч гэсэн заавал оролцоорой. За тэгээд номны маань нэр болохоро breath буюу одоо монголоор орчуулах юм бол амьсгалах тий амьсгалах гэсэн одоо нэртэй. А тэгэхээр мэдээж яг нэр нь нэр шигээ яг энэ амьсгалах нь одоо яг хүнд ямар ачаалбагдaltaа байдгийн тий. А тэгэхээр энэ яг амьсгалах шинжлэх ухааны талаар одоо бас нэлээд түүх судалсан шинжлэх ухааны талаас нь харсан янз бүрийн сонирхолтой баримт жишээнүүдэг гаргаж ирсэн тийм айгүй тийм сонирхолтой цомхон ном байсан. За энэ ном маань New York Times-ийн бас шилдэг номын жагсаалтанд орж исэн тий. 2020 онд бас Washington Post-ийн шилдэг баримтат номын одоо хамгийн сонирхолтой номоор шалгарч исэн бас юм байна тий. 20 онд гарангуйтаа бас нэлээд одоо нилээн юу тарьчихсан те одоо бас нэг тийм хүмүүсийн сонирхлыг татчих шуугаан тарьчихсан. Бид нар болохоор энэ номыг уншна гэд жагсаалтанд оруулчаад хойшлуусаар яваад одоо үдийг гүрцсэн байлээ те. Миний жагсаалтанд одоо энэ нилээн утсан. Тэгээд энэ удаа ямар ч гэсэн тгшээ дээр ярьж байгаа энэ номыг уншихаар шийдсэн байгаа. Тийә. Тэгээд ном маань ерөнхийдөө 10 бүлэгтэй бит хоёр ээлжсэд ярих болно. Намруугаар орохосоо өмнө бидний байнгын ивент тэтгэгч Think Pharma-га дуртай гэж бодож байна. Think Pharma эрүүл амьдралын хэм маягийн төгөөцгөө эрүүл мэндийн чанарыг хэмжиж подкаст ивент тэтгэгч Think Pharma. Think Pharma таарлаа. Тийә. За тэгэд 10 одоо 10 бүлгээс бид хоёр хоёроор яриад явах болно. Тийә. За тэгшээгээ. Эхлэе дээ тий. Зя ном маань болохоор ерөнхийдөө номын маань зохиолч James Nestor гэж хүн байгаа. Тэгээд юугаар эхэлдэг вэ гэхээр өөрийнхөө ямар байдалтай байгаагаас тайлбарч эхэлдэг л дээ. Ерөнхийдөө James Nestor маань хэдэн жилийн турш уучны хатгатай баян одоо ханиалгатай ерөөсөө ингээд амьдралын хүртэл стресстэй, ажлын юм одоо стресс юм уу. Тэгээл нэг харанхуй байшингийнхаа мухарц учраас ингээд ерөөсөө нарж хардггүй сэтгэлийн одоо тэгээд гүн шаналлалд орсон тэмхүү байдалтайгаар ирдэг. За тэгээд нэлээд олон жил бараг жил болгоно нөгөө хатгаан ингээл уушгины дээр өвчнөд нөх хүндрэл байнга эмчтэр очдог байсан. А за эмчин нэг удаа болохоор санал болгосон байна л да. Энэ амьсгалын дасгал үүдэг газар үүд юм а Сан Францискод Хайт Айшбрид. Энд яг нэрээ байт юм а очоор гэж хэлсэн. Энэ нэрээ бүх өвөл явдал нь Сан Франциско Бэй Ариад яг ер нь явдаг Стэнфорд дээр гэл тээ. Эндэд мэддэг газрууд ном дээр гацсан. Тэгээд энэ мэддэг газрууд. Бид баг булан зулан гэж мэдчихэж байгаа. Өө нэр тэр штэ. Тий. За тэгээд Хайт Айшбрид гэж Сан Франциско хотод байдаг энэ хөө дүрэгтэр очиод амьсгалын дасгалд явдаг гоо. Сударшан Крия гэд ийм энтхгийн одоо йогийн одоо нэг төрлийн гэх юм уу амьсгалын дасгалд явдаг. Тэг ихэндээ ингээд эхний өдөр юу ч болоогүй за энэ юуч болохгүй зүгээр нэг юм хийгээд үзье үнгүй юм чинь за яах вэ гэдэг ингээд оцсон чинь айгүй их тийм нөлөө үзүүлдэг байгаа. За тэгээд үнэхээр гайхаа түүнээс хойш ер нь амьсгал гэдэг чинь ер нь юу юм бэ? Яагаад ийм зүйл болчих вэ гэдэг энэ амьсгалын дасгалаар ерөөдөө хоёу нэлээ олон жил хичээлж явдаг. За тэгээд өнөөсөө хойш ингээд бас нэг ажиллаар тий грект очоод явж байсан энэ чинь бас гүн усанд цэлдэг хүмүүс тэгээд 12 минут хүртэл нэг амьсгалаар одоо усан цэлэх чадвартай тийм хүмүүсээ тарьцад харалтжсэн. За тэгээд ерөөхдөө тий өнөөсөө хойш ер нь амьсгалын тухай судлаа гэд судалж үтсэн боловч ер нь ерөөхдөө тий орчин үеийн материал нэг байхгүй. А дандаа дээр үеийн материалууд маш ихээр олж ирсэн. А гэтээ түүнийх нь хажуугаар саяхан тий орчин үед Harvard, Stanford гэх мэтлэн том том сургуулиуд эрдэмтэд бас судалж эхэлж байгааг бас мэдэж авсан байгаа. За тэгээд өөний судалгаанаас ер нь юу харагдаж байна гэхээр ерөөхдөө бидний одоо 90% нь орчин үеийн хүмүүсийн 90% нь зөв амьсгалж чаддаггүй. Ямар нэгэн байдлаа буруу байдаг. За тэгээд яагаад ийм зүйл болчих вэ те мэдээж дүүл дээр үеийн хүмүүс ярих юм бол тийм бишсэн байлгүй дээгээр ерөөхдөө ингээд энэ амьсгалын тухай судлыг гэж ингэж эхэлдэг байгаа.
Зя, ингээд ерөөхдөө ингээд амьсгалын тухай ингээд яг харах юм бол нийт одоо Америкийн нэгдсэн одоо хүн амын 40% нь ахм бол ямар нэгэн байдлаар амьсгалын замын өвчнөнтэй одоо хамар нь битүүрдэг ч гэдэг юм уу те амаар амьсгалдаг ч гэдэг юм уу одоо шүн нь хурхирдаг ч гэдэг юм уу те ямар нэгэн байдлаар тийм одоо зовёртой амьдардаг гэдгийг нь бол мэдэж авсан юм байна л да. За тэгээд цаашлаад ингээд амьсгалын замын ямар нэгэн бөгөлрөл үүсэх А за тэгээ тэнгүүд нөгөө нэг бөглөрлөөс нь болоод тэнчээ одоо ингээд носч гэдэг юм уу тэр чинь юм их байлаа бөглөрл үүсдэг шүү дээ тий одоо аллерги гараад за тэгээ тэр нь улан бактери гэдэг одоо татдаг тэгээд улан бактерид байх юм бол дахиад амьсгалын зам бөглөрл үүсдэг гих мэтлийн буруу цикл рүү ер нь ордог юм байна гэдгийг нь ер нь бол мэдэж авсан байгаа. За тэгээд нэлээ олон жил ер нь бол энэ амьсгалын замын ер нь тухай ер нь судалгаа хийсэн. А за тэгээд эхний бүлэг маань ерөөхдөө хамгийн анх тийм энэ олноо судалгаа хийж хийж явж байгаа сүүл рүү өөр төрөө бас нэг туршилт хийж үзээгээд эхэлдэг байгаа. Энэ нь болохоор ямар туршилт хийсэн бэ гэхээр Стэнфордын их сургууль дээр очоод туршилт хийхээр болдог. Тинчээ байгаа эрдэмтдтэй хамтраад гэсэн. За тэгээд зохиолч минь өөрөө за тэгээд мөн Шведэс Олсен гэдэг нэг залуу бас хамтдаа бүгэн амьсгалын замын зүйл одоо өвчин ч гэдэг юм уу энэ амьсгал яаж явагддаг юм бэ гэдгийг бас сонирхдаг бас нэг тийм хамт залуутай хамтаа 10 хоногийн туршилт хийхээр болдог. За энэ юу нь юу гэхээр эхний 10 хоногтэр нь болохоор өдөр тутмынхаа амьдралыг яг хэвийн байдлаараа хийн, өмнө яаж ирсэн яг тэр чигээрээ хийн. А гэхдээ ганцхан зүйл нь болохоор хамраа бөглөн гэсэн, амаар амьсгална гэсэн. Хамраа ингээд дандаа бөглөөстэй яваад ингээд тэгээд амаар амьсгална. За хоёр дахь үе шат нь болохоор 17 дараагийн 10 өдөр нь болохоор бас яг адилхан өмнөхтэйг яг адилхан юм зүйл бас идэн тэ өмнөх 10 хоногтойгоо адилхан зүйл идэн адилхан үйлдэлхийн тэгэхтэй хамрынхаа бөглөөс яг аваад хамраараа амьсгална амаараа биш ийм байдлаар 20 хоногийн туршилт хийхээр болдог байгаа. За тэгээд энэхүү туршилтыг хийгээс өмнө бас туршилтыг одоо ерөөхдөө номынхаа явцад яриад бас ямар болж байгаа бас яриад явах болно. За тэгээд ерөнхийдөө ингээд түүхээс нь хараад үзэх юм бол хүмүүсийг ер нь одоо эволюцийн үүднээс гэх юм уу та тий хаад үзэх юм бол ерөөхдөө хүмүүс хамгийн муу одоо тийм амьсгалын замын эргэнтэнтэй амьтан болж хувирсан байна л да. Учир нь яагаад тэгсэн бэ гэхээр ингээд хүмүүсийн одоо бидний өвөгдөөс айнаас гараад за тэгээд хоёр үйл дээр явдаг болоод за тэгээд сүүл рүүгээ ингээд ан амьдаг хийдэг болоо тэгээд галтай болоод галаар гал дээр чанаад хоол идэх болонгод нөгөө хоолноос авсан энерги нь маш их тархийг нь мэдээж хөгжүүл тэгээд том тарих томорсон байгаа. Та бүх мэдэж байгаа. За тэгээд тарих томроод эрэнгөө тарихын дотор байгаа тодорхой хэмжээний зайг нь болохоор томорсон тарих маань идэх шалгалтаа болоод за тэгээд нөгөө нэг одоо амьтдыг харах юм болж байгаа хушуутай ингээд нэг товгор хушуутай байдаг шүү дээ тэгээд нохооч гэдэг муур бүгд ингээд тодорхой хэмжээгээр нүүрнээсээ илүү гарсан өндөж гарсан тийм хушуу байдаг. За тэгээд тэр хушуунууд ингээд отгшоо орж ирсэн. Тэгээд тэднийхээ хэсэг тарих ингээд хамарч ирсэн байгаа. За үүнээсээ болоод амьсгалын замын тэр хамар амны хэсэг бол ерөөхдөө багассан гэж хэлж болдог. За ингээд эволюцийн хувьд бол ингээд энэ багасныг нь болохоор Филадельфия мужид байдаг доктор Марина Эвенс гэдэг хүнтэй ерөөхдөө бараг л маш олон тэр ари асуудыг харьцуулж хийсэн судалгааны үр дүндээ ерөөхдөө гаргасан. За тэгээд ингээд харахаар дээр үеийн хүмүүс ерөөхдөө хөрхөрдгүү байсан ямар нэг байдлаар хамар бүглэрдгүү байсан аллергигүү байсан байхаа гэж ерөнхийдөө тэр гавлын яснаас нь харагдаж байгаа. Гэтэл орчин үеийн хүмүүс бол ийм өдөр тутмын ямар нэг амьсгалын замын өвчнөнтэй болсон гэж байгаа. Энийг нь болохоор одоо хувьслын үед хүмүүс дэвшдэг бол энийг бол нэг төрлөөр хувьслын үед ингэж хойшоо ухарсан нэг төрлийн одоо бас өөрчлөлтөө гэдгийг ер нь авч үзтг юм байна. За тэгээд буцаад нөгөө нэг туршилт руугаа орё гэж бодож байна. За тэгээ туршилтын дээр нь юу болсон бэ гэхээр иргэд амаараа амьсгалах гэдэг зүйлийг энэ цохолч мөн өөрийнхөө бие дээр ингэж туршиж үзсэн юм байна л да. За тэгээд амаараа амьсгалаад ирэнгүүт ерөөсөө бие нь үнэхээр муу исэн 10 хоног яаж амаараа амьсгална гэж ерөөсөө бодож байсан. Хамгийн гол нь ингээд бие нь муу хаас гадна мэдэгдэхүйц тэ эрүүл мэндэд нь өөрчлөлт гарч ирсэн юм байна л да. Тухайлбал гэх юм бол одоо зүрхний савлдаг ч гэдэг юм уу даралт нэгсдэг ч гэдэг юм уу зөвхөн амар амьсгалж байгаа судлаад шүү дээ тий.
ингээ гих мэдчлийн том мэдгэдэхүйц өөрчлөлтөд гарч ирсэн. А за тэгээ түүнээс гадна амаараа амьсгалаад дасгал хийсэн юм байна. Дугуй байнах дасгал хийж үтсэн. Тэгтэл хүртэл Ердийн хамраараа амьсгалдаг үеийнхтэй харьцуулах юм бол хамаагүй бага хэмжээний замыг хүртэл адилхан хугацаанд туулж байсан байх жишээ тий. Тэгэхээр ерөөдөө амаараа амьсгалах гэдэг зүйл бол амар тийм том хор нөлөөд байгаа юм бас ингээд харагдаж байна л да. Зя тэгээд ерөөдөө ингээд амаараа амьсгалж байхдаа нөгөө төрөнд дугуй унжаасан гэсэндээ тий. Тэгээд дасгал хийж байгаа гэдэг тэр бол зүйлтэй ингээд ягаад одоо амаараа амьсгалахаар ингээд болохгүй байгаа юм бэ гэж. За тэгээд хамраар амьсгалдаг гэж энэ шалтгаан нь болохоор ингээд хамрын гэдэг гол хамрын хөндөгөр агаар мань яваа тэгээ тодорхой хэмжээнд байгаа тэнд чи одоо ерөнхийдөө ус шиг юм шүүр шиг юм даа ингээд амжаад ч гэдэг юм тий. Тэгээд агаар очингууд илүү их одоо уушганда илүү ээлтэй амархан болдог. Учир нь юм бол нэгдүгээр тэр нь чигшүүлэгддэг байгаа. Хоёрдугаар нь ням бактериуд бас ингэж гаргадаг. Тэгээд хэрэгтэй хэмжээний одоо хүчил төрөгч маань ерөнхийдөө уушганд очиход бол маш тийм таатай нөхцөл бүрдүүлдэг байгаа. Амаараа болохоор нөгөө нэг бөглөрсөн хамар маань улам ажиллах ойлонготой улам муу болоод тэгээд нөгөө ингээд төрөний хэлсэн тэр бөглөрлүүд үүсгэдэг гэдэг тухай тэр ярьсан байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ тухай тий амаараа амьсгалах үнэхээр тийм одоо яагаад муу байгаа юм байд тухай бас нэлээ юм бас хэд хэдэн 1970 80-аад оны үед Игл Харвард гэдэг ийм эрдэмтэн хүн бас судалгаа хийж ирсэн юм байна л да. За тэгээд түүний нь болохоор ергэдэж жоохон одоо бол ер их ийм судалгаа их боломжгүй тухайд бол сармагчин дээр судалгаа хийж ирсэн нэлээ харгас судалгаа байсан. За тэр нь юу байсан бэ гэхлээр сармагчингуудын ам руу нь одоо гурс хийж агаад ергэдэж хүчээр амар нь амьсгалуулж ирсэн гэсэн. Тэгээд амарнууд энэ бооцсон. За тэгээд ийм их байдлаар ер нь сонсож жоохон хэцүү судалгаа. А гэхдээ одоо судалгааныхад үр дүнгээс нарах юм бол ер нь ойлгомжтой болж байгаа юм л да. За тэгээд тэгээ амаараа амьсгал болонгод нөгөө сармагчингууд нь болохоор ингээд толгой нүдсэн тэгээл одоо биеийн муудаж ихэлсэн гэх жишээтэй. За тэгээд ерөөдөө ингээд зарим нь тэр чигээр амаараа амьсгал байхад бараг нүхлийн эрмэдээр хурж исэн ийм судалгааны үр дүн гарч ирж байсан юм байна. За тэгээд ерөөдөө судалгааны дотор туршилтынхаа явц дээр сармагчингуудаа буцаад харин хамраар нь амьсгалуулж ихэлсэн чинь биеийн буцаа сайжирсан байгаа гэсэн. Тэгээд энэ хүү судалгаанаас барах харах юм бол яаж хамраараа амьсгал амаараа амьсгалах хоёрын ялгаа нь бол ингээд маш ингээд тод байсан юм байна гэдэг нь харж байна. За тэгээд хүмүүс ихэвчлэн одоо орчин үед яг ингээд анзаарах юм бол та бүхэн бас анзаараарай амаараа яагаад амьсгалт юм шиг байгаа. За тэгээд тухайлбал нэг тод жишээ нэх юм бол бид нэр ингээд унтчихтаа хэрвээ та бүхэн ингээд 0 ормоор ч юм уу болох ч юм уу те эсвэл амчин цангаад босчих юм бол та амаараа амьсгалцсан юм гэсэн үг. Яа хүн унтчихтаа тодорхой хэмжээний гормон ялгараад яг гүн унталтанд орсон үедээ гормон ялгараад тэнчэнээс нь ам цангах эсвэл 0 ормоор байгаа тэдгээр хүслүүдийг ингэж төр зур зогсоодог гормон ялгардаг тэмч учраас хүмүүс маш гүн унталтанд сайхан амарч чаддаг юм байна. Амаараа амьсгалаад байх юм бол харин эсвэргээр гүн унталтанд орж чадахгүй тэгээд улам ингээд амчин цангана тэгээд эсвэргээр нөгөө нэг гормон ялгарч чадахгүй учраас шүн жорлон ормоор болдог тэгээд шүн босоод байдаг. Ингээд бүр амаараа амьсгалснаас болоод нойрны ч нүртэл чанар нь муудддаг юм байна гэсэн ийм зөвлөдүүдийг бас ингэж гаргаж ирсэн байгаа. За ерөнхийдөө ингээд амаар амьсгалах ямар хорт нөлөөтэй болох тухайг нь ихний хоёр бүлэг дээр нь ярьдаг байгаа. За дараагийн хэсэг бол одоо ноус буюу хамр гэсэн хэсэг байгаа. Тэгэхээр яг амьсгалахад хамрын одоо ямар үүрэг ролтой байдгүй те. Тэгэд эндээс бас бидний мэддэггүй ард нь ямар процесс болдог талаар бол нэлээд дэлгэрэнгүй сонирхолтой бичсэн байгаа. Тэгэхээр хамраар бол бид нэр хамгийн түрүүнд бол амьсгалдаг байгаа. Тэгэхээр амьсгалдаг гэдэг нь нөгөө үнэрлдэг мэдрэх үе те. Тэгэхээр энэ үнэрлдэг мэдрэх үе маань амьдралын одоо хамгийн эртний мэдрэх үе юм байна л та. За тэгээд хамраад нөгөө амьсгалахаас гадна бас айгүй олон зүйлийг мэдэрч эсвэл олон зүйлийг биеийн дотор ингээд би одоо зохицуулж яддаг юм байна те. За одоо цусны даралт ихсэх, багасах, за хоол шингээх, за тэр гормоны одоо химийн бодисын те одоо өөрчлөлт эднийг бас зохицуулж яддаг нь болохоор хамар дотор хүртэл байдаг. Тэр үед эмэгтэйчүүдийн одоо сарын тэмдэг ирэх гүртэл хамраас шалтгаалдаг, хамар бас тэнд одоо
контролд нь бас оролцож идэг. Тэгэхээр тэрийг бас бид нэр мэддэг бах тий. Тэгээ хамар дотор бас тийм одоо цаг хугацааны цикл шиг тийм цикл байдаг гэж одоо 1895 онд Германы эмч Ричард Кайзер гахт энэ онолыг дэвшүүлжсэн байдаг юм байна. За та тэр одоо цикл нь те заримдаа 30 минутаас 4 цаг хүртэл ингээд үргэлжлэх хэмжээний за тэр үдгийг хэл одоо хүний одоо сексийн хүсэл ч юм уу те тэр нь хүртэл ингээд хамар дотор тэр мэдрэмжин яашаа тэр одоо контрол үйл ажиллагаа бас те одоо явж идэх те тэр маш олон зүйл бас хамарны дотор явж байгаа процесс тэр мэдрэмжээс бас шалтгаалж идэг гэдгийг бид хүн мэддгүй харин за тэр үедгаа одоо баруун хамар зүүн хамар хоёр хүртэл хоёулаа бас өөр үүрэг ролтой байдаг юм байна л да. За баруун хамар болохоор одоо яг нэг юу шиг одоо машинаар бол те одоо яг илүү одоо хурдан нэмж байгаа шиг те. Одоо баруун хамраараа ингээд амьсгалах юм бол те одоо цусны даралт ихсэж одоо зүрхний цохилт хурдсаж те би илүү халуун болдог те одоо нэгсэнтэй тэр circulation бол одоо улам хурцдаг. За зүүн хамар нь болохоор эсрэгээрээ одоо яг тэр хурц одоо баруун хамрын тэр хурцсуурыг ингээд тэн дээр нь те одоо удаашруулдаг, тайвшруулдаг. Тим одоо мэдрэмж эсвэл тим процессыг биеийн дотор явагдахад одоо үүрэг ролтой байдаг. Тэгэхээр баруун зүүн хоёр амраараа амьсгалах чинь бас ингээд хоёр өөр гэдэг юм байл та. За энэ дээр нэг сонирхолтой судалгаа гэдэг нь Калифорнигийн Сан Диегогийн их сургуульд одоо 2015 онд нэг галзуу эмэгтэй төр тий одоо сэтгэл мэдрэлийн өвчтэй өх юм уу та. Эмэгтэй төр ингээд 3 жил туршилт одоо судалгаа хийсэн байдаг юм байна. За тэрүүн дээр тэр сэтгэл мэдрэлийн өвчтэй хүний эсвэл яг тэр хэцүү зүйл нь илүү нэг одоо зүүн хамраар илүү амьсгалсан та бас ингээ холбоотой байдаг те тэр хүний одоо илүү зүүн хамраар амьсгалдаг болж таарч байгаа юм л да. За тэгээд тэр хүний те одоо баруун хамраар амьсгалах тэр тэрийг нь ингээ зааж өгсөн чинь илүү одоо тэр хүн янз бүрийн юм харддаг ч юм уу те одоо сэтгэлд нь янз бүрийн бодогддаг ч юм уу тэр нь шууд ингээ огцон багасч гээсэн гэж байгаа. Тэгэхээр яг нөгөө зүүн хамар баруун хамар хоёрын нөгөө үзүүлдэг нөгөө реакцэн те шал хоёр өөр. Тэгэхээр энийг бас ингээд хүн өөрөө ингээд яг балансалж явдгаараа те бас онцлог юм байна л та. За тэгээд хамраар яг агаар аваад амсгална гэдэг маань ямар ялгаатай вэ гэхээр хамраар ингээд орж ирж байгаа агаар байна тийм үү? Одоо хүчил төрөгчтэй агаар те. Тэн дотор бол дотор нь ингээд янз бүрийн те хүний одоо бактери вирус ч юм уу те хүний нүдэнд үзэгдэхгүй одоо тоос шороо ч юм уу маш их юм байдаг. За тэрийг нь хамар дотор бол ингээд хамар дотор чинь нэг ингээд үснүүд байдаг та бүр цаашаа орох юм бол тэр үсн бүр ингээд маш жижигхэн баг хүний нүдэнд харагдахгүй шүү хэмжээний одоо хитэн сайд жива тийм одоо үснүүд байдаг юм байна. Тэгэхээр тэднэр нь болохоор тэр одоо гаднаас орж ирж байгаа бактери вирусыг те одоо авч үлдээд цаашаа одоо уушиг руу оруулахгүй байх тэр үүргийг гүйцэтгэдэг. За тэгээд дээрэс нь бас ингээд цэр гардаг шүү дээ мукус гэж ярддаг тийм үү. Тэгэхээр тэр цэрч гэсэн буцаад тэр бактери одоо вирусыг те уушиг руу оруулахгүй биеийг хамгаалах хамгийн анхны одоо тэр одоо хүний өөрийнхөө үйлдвэрлэдэг тийм хамгаалалтын бүтээгдэхүүн байна л да. Тэгэхээр ингээд цэр гараад тэгээд одоо тэр цэр дотроо нөгөө одоо аль муха гаднаас орж ирж байгаа зүйлийг аваад за тэгээд тэр нь буцаад уушиг руу биш одоо ходоод руу орохоор ходоодны хүчлэг басаа тэрийг нэг одоо цэвэрлээд алга болгочтдаг те. Тэгэхээр ийм процесс явагддаг учраас одоо хүний хамраар те илүү одоо цэвэршсэн агаар цэвэршсэн хүчил төрөгч орох боломжтой. За тийм учраас илүү нэг хүн хамраараа заавал амьсгалах хэрэгтэй. Тэгээ угаасаа хамраараа амьсгах нь ойлгомжтой юм шиг боловч яг орчин цагийн хүн илүү одоо бас нөгөө хамраараа яг зөв амьсгалдгүй. За тэр үдгийг хүний нөгөө одоо нүүр царайны бүтэц, толгойн бүтэц хүртэл бидний үйл ажиллагаа идж байгаа зүйлээс болоод те одоо буруу хэлбэр галбар руу ороод те хамраараа зөв амьсгалах тэр боломжийг өөртөө олохгүй хэмжээнд хүртэл ингээд хүрцэн байдгийн байна л да. Тэгээд амар амьсгалсна гэдэг түрүүн нөгөө тэгшийг ярьжсэн те одоо
асуудал нь болохоор амаара амьсгалтанд амьсгал гэдэг чинь одоо унтчихд бол одоо хөрхрөх тий. За хөрхрөх та хойд нөгөө sleep апнея гэж ярдэ штэ хөрхрөх та нөгөө тэндээ өөртөө шокнт ороод өөрөө одоо зогдох ч юм уу тий. Тэр үйлдэлүүд айгүй хийгддэг юм байл та бид нар өөрөө анзаараагүй мэдээг үед. Тэгэд энэ нь болохоор хүний эрүүл мэндэд буцаад иргээд нэлээд бас хор нөлөөтэй байдаг байх нь л та. За дараагийн бүлэг бол одоо амьсгаагаа гаргах exhale гэж ярддаг те. Амьсгаа авч гаргана гэдэг маань өөрөө ингээд яг тийм одоо баг урлаг ингээд шинжлэх ухаан одоо яг амьсгаагаа бид нар яг зөв гаргаа зөв авна гэдэг маань одоо уушгинд те одоо бүтэн хүчин чадлаараа ажиллах тэр боломжийг нь олгоно гэсэн үг. За энэ номон дээр тайлбарлаж байгаагаар бол хүний уушгины хэмжээ хүний амьдрах нас одоо настай бол шууд холбоотой тий. Уушгаа хэр хэмжээгээр том байлгаж одоо бүтэн одоо хүчин чадлаар нь ашиглаж чадна. За тэр хэмжээгээр хүн урт насалдаг, хүний эрүүл мэндтэй шууд холбоотой гэж тайлбарласан байгаа. За тэгээд дээрэс нь энэ дээр бол маш олон судалгаанууд хийгдээд энийг бас батлсан байдаг юм байна л да. Тэгэхээр яг хүн ингээд хөксөрөх тусам нас өтлөх тусам уушгины хэмжээ бол ингээд ямар тодорхой хэмжээгээр ингээд багасч идэг. За тийм ч учраас хүний одоо эрүүл мэндтэй эрүүл мэнд бас ингээд тэр үнтэйгээ дагаад мууддаг тий. А гэхдээ бас ингээх албагүй юм байл та. Хэрвээ бид нэр тэр одоо уушгаа тий одоо зөв амьсгалаад одоо амьсгал аваад одоо амьсгал зөв гаргаад тий уушгиныхаа багтаамжийг нь улам томруулад ингээд улам ингээд сайжруулад их юм бол бас одоо урт наслах боломжтой ч юм уу эсвэл одоо хөгшрлөөгээд одоо уушиг ингээ багасах бас албагүй гэж одоо номон дээр бас тайлбарласан байгаа. За тэгээд ингээд янз бүрийн одоо спортын хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ одоо free divers буюу одоо далайн ус руу ингээд шумбаж ороод тэндээ айгүй удаан ингээд далайн ёроол руу ордог хүмүүс байдаг шүү дээ тий. Тэгэхээр тэр хүмүүсийн уушигны багтаамж нь бол тий одоо жирийн хүмүүсээс таримтай 30-40% илүү байдаг. Тэгэхээр тэр хүмүүс нэг том уушгатаа төрцөндөө биш. Хамгийн гол нь одоо уушгаа эрдний хүнээс 30-40% илүү ашиглах тэр одоо боломжийг нь одоо өөртөө олгосон. Тэрийг нь одоо маш олон жилийн турш юм одоо тасгал сургал хийж байгаа гэдэгт өөртөө эзэмшиж чадсанаараа илүү ашигладаг болдго юм байна. За одоо усан дортой хамгийн удаан амьсгалаа барьдаг тэр рекордыг эзэмшдэг Херберт Нич гэдэг хүн бол тэ бараг 14 литр хэмжээнд одоо багтах тийм уушигны багтаамжтай. Энэ нь бол эрдний хүнээс даруй одоо 2 дахин илүү хэмжээтэй байдаг юм байна. Тэгэхээр энэ нь юу биднэрт юу хэлээд тань вөхөр уушгийг тэ одоо яг зөв амьсгалаад тэ яг зөв exercise хийгээд одоо байх юм бол одоо улам томрох тэ боломжтой байдаг юм байна. Амт одоо улам илүү одоо агаар оруулах тэ илүү хүчил төрөгч оруулах. За тийм ч учраас одоо exercise буюу тэг биеийн хөдөлгөөний тасгал хийх нь эдгээр шууд холбоотой. Биеийн хөдөлгөөн хийжээж нүүн чинь амьсгал нь одоо улам хурцсаж одоо амьсгалын тасгал болно шүү дээ. Тэгэхээр энэ нь удбацаад уушгийг томруулах, уушгийг одоо сайжруулах боломж олгохдаг юм байна. Зүгээр эрдийн одоо тасгалууд байна тийм үү, алхах ч юм уу эсвэл одоо дугуугаар явах ч юм уу, энэ нь одоо уушгины хэмжээг 15 хүртэл хуваар ихсгэх боломжтой байдаг юм байна. Тийм ч учраас биеийн тамирын тасгалыг бид нэр хийдэг нь одоо энэ бас ийм учиртай. За уушигнаас гадна бас нэг одоо diaphragm гэдэг нэг байгаа хөөхгүй. Тэр нь болгоо нэг юу уушиг томроод ингэж жижигрэн штэ. Тэгэхээр тэр нь бас ингээд доороос нь ингээд support буюу одоо тэр уушгийг одоо дээшлүүлээ доошлуулж яддаг нэг хамтдаа хөдөлдөг нэг тийм бас эргэтэн байдаг юм байна л да тий. Тэгэхээр энэ нь бас яг уушигны үйл ажиллагаатай бас ингээд яг холбоотой байдаг юм байна. Тэгэхээр энэ дээр одоо дурдсан хамгийн нэг энгийн жишээ болохоор амьсгал авна шүү дээ тийм авахта 5 гүн дотроо 1-ээс 10 хүртэл тоолоо тий. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Тэгэхээр амьсгалаа гаргахта 1 2 3 4 5 6 7 8 9 10 гэхэл энийг ингээд байнга давтах тийм үү. Тэгэхээр энийг бүр яг сонгодог яг жинхэнэ одоо утгаар нь хийдэг нь болохоор яг йога эсвэл одоо медитейшн буюу те бясалгал байгаа юм л та. Энийг яг уншчаад би бодсон нэг Монголын 32 цагаан лог тоолох гэдэг штэ. Тэр яг санаад ороод нэг багтаа ингээд бүр амьсгалаа ингээд гэнгээд өөх гэж байгаа юм шиг нэг хөөхтөдөө уралдаж тоолдог байж лээ. Тэр бас нэг төрлийн амьсгалын дасгал байсан юм байна да гэж би бас яг бодсон. Яг зөв.
Яг зөв. Начимстэй яалт ч юмслэ. Эндээс бас ян зүрийн бодогцсноо яг одоо эртний монголч юм уу бид нар урд нь хааруул иддэг байсан ч юм уу те. Тэр зүйлүүд чинь буцаад бид нэг эрүүл байлгах те одоо яг гол үндсүүд нь бас байсан юм байна гэдгийг энэ номноос одоо яг те ойлгосон. Тэгээ хатуу юм итгэхээр нөгөө нэг бидний шанаа ингээд улам хүчрэхэг болоод хүчрэг шанаатай гэдэг чинь энэ ч нэ тэ ам дотор зайтай болоод их сайн зайтай байна гэдэг чинь амьсгалын замын өвчнөд одоо өртөхгүй байх гих мэтчлээ. Зя. Зя тэгээ дараагийнх нь бүлэг рүү нөрөө гэж бодож байна. Дараагийнх нь бүлэг нь болохоор ерөнхийдөө удаан амьсгалах тухай ер нь ярьж байгаа. За тэгээд удаан амьсгалах нь яагаад тэгвэл удаан амьсгалах ёстой юм бэ? Slow гэж байгаа хөөхгүй удаан ингээд тав. Яг ингээд та бүх амьсгалаа бас ингээд тоолоод үзээрэй. Би энэ номыг уншиж байхдаа ингээд тоолоод үзсэн. Тэгээд нилэн тийм тэр тоо гарсан. Тэгээд тэрнийхэн дараа ингээд тасгалын нэгэд үзсэн чинь миний амьсгал ингээд амар удаан болоод тайвшираад. Тэгээд амьсгал удаан болохгүй яг ингээд тайвшираад байгаа юм шиг нэг сэтгэл төрсөн л дөө. За тэгээд за тэгвэл удаан амьсгалах нь тэгвэл яагаад чухал юм бэ гэж. Тэр нь юу гэхээр carbon dioxide буюу одоо нүүрс төрөгчийн давхар эсэл гэж байгаа тий. А тэр нь яг юу гэхээр бид нэр хүчил төрөгчийг яваад тэгээд нүүрс төрөгчийн энэхүү давхар эслийг ерөөхдөө ингэж бээсээ гадагшлуулдаг байгаа. За тэгээд ерөөхдөө нүүрс төрөгчийн давхар эсэл carbon dioxide маань болохоор бодис солилцооны үр дүнгээс гарч ирсэн юм хөө хайгдал бүтээгдэхүүн гэж ерөөхдөө хэлж болно. Ямар нэгэн тий амид амтан эсвэл нөгөө нэг ялзарсан оо جيمс جيمкнээс үүслийн гарч ирдэг. Гэхдээ ягаад энэ бид нар амьсгалахад юм чухал юм бэ? Харин чинь хайгдал бүтээгдэхүүн болохоор бид нарт хүчил төрөгч нь хамгийн чухал юм биш үү гэдэг тийм одоо энгийн нүдээр харахад тийм боловч яг цайн хонь ухаад үзэх юм бол биеийн дотор байгаа хүчил төрөгчийн хэмжээ болон энэ хөө нүүрс төрөгчийн давхар эслийн хэмжээний баланс нь хамгийн чухал гэдэг юм байна. За тэгвэл удаан тайван тий амьсгалаа авч амьсгалаа гаргахснаар энэ хөө балансыг нь яг сайжруулах балансыг нь зөв авч явах ерөнхийдөө боломжтой гэсэн. За тэгвэл энийг ойлгохын тулд ерөнхийдөө амьсгал яаж хүний бие дотор явагддаг тухай ингэ ихэдөө ярих хэрэгтэй болж таарч байгаа юм л да. Яаж амьсгал нь маань одоо хамрын хөндөйгээр дамжаад мөгөрсөн хоолоогоор дамжаад уушгинд очиод за тэгээд нөгөө уушгин дээр ирсэн хүчил төрөгч маань яаж тэгвэл бие рүү тархт юм бэ гэж. Энийг ерөөхдөө нэг жишээгээр ярих юм бол одоо хүний биед байгаа цуснд байгаа улаан эсүүдийг тийм усан завтай төсөөлчих болох юм. Тэгээд дээр зав болгон дээр нэрлэлцээ дөрвөн судалтай. Тэгээд дээр нэг судалт дээр нь болохоор нэг хүчил төрөгчийн молекулыг авч явддаг. Тэгээд төсөөлчих болох юм тий. За тэгэх юм бол яадаг вэ гэхээр уушгин дээр ирсэн шин хүчил төрөгчийн молекул маань тэрхүү завин дээр зав буюу тэр улаан эсэн дээр байгаа хемоглобин гэдэг яг тэр хэсэг дээр нь суугаад за тэгээд хүний биеэрд ингээд амжиад цусан дээрээ яваад дамжиад явах нэ. За тэгээд хэрэгтэй газар нь очихороо хүчил төрөгчийнхээ хий буулгаад за тэгээд хүчил төрөгчийн хий нь болохоор хэрэгтэй болчин дээр нь очих нь. За тэр эсрэгээрээ тэр бунх босон илүү зан дээр нь болохоор нүүрс үслийн давхар эсэл маань carbon dioxide маань суугаад за тэгээд буцаад уушгин дээр ирээд тэгээд буулгадаг байх нь. За тэгээд ингэж хүчил төрөгч нүүрс төрөгчийнхээ гаргадаг байх нь л тээ. Ерхэтэй ингээд ойлгомжтойгаар ингээд тайлбарлах юм бол ийм боддог. За тэгээд энэ хүү айлал маань ерөөхдөө уушгинд ирснээр шинж бүтэн ингээд дамжаад нэг эс яваад тэгээд буцаж ирэхэд ойролцоогоо 1 минутын хугацаа зарцуулдаг бөгөөд ерөөхдөө 25 их найд улаан эс хүний биед байдаг. За тэгээд түүний дотор 270 сая хемоглобиник гэж явж ингээд бараг бүтэн их найд тээ агарын тэр жижиг молекулуудыг ингэж байнга ингэж зөөж явдаг байх нэ. За тэгээд энэхүү балансыг ингэж яг харах юм бол тэгвэл хизээ хүчил төрөгчийг тэгэхээр ингэж харж болох нь тэр хүчил төрөгч ингэж тэр нөгөө нэг суудлаасаа буухгүй ах юм бол нөгөө нэг нүрс хүчлийн давхар эсэл маань тийж нэ гарчдаггүй тэгээд тэр эсрэг нүрс хүчлийн давхар эсэл маань их болчих юм шиг тэ. Яаж түүний балансыг нь авч үзтэм бэ гэж. За тэгээд энэ дээр бас нэг юм туршилт хийсэн байгаа. 1940-аад Boyer гэдэг эрдэмтэн болохоор энэ төр туршилт хийсэн. За тэгээд ерөөхдөө ингэж харахаар яг юу болоод байсан бэ гэхэлэр эсрэгээр түүний хэлсэн carbon dioxide буюу нүрс хүчлийн давхар эсэл маань тэр хүчил төрөгч цуснаасаа гараад хүчил төрөгчийн тэр молекул нь цуснаас цуснд орох тэр боломжийг харин илүү их олгодог гэсэн. За тэгээд хоолой өргөсгөгч гэдэг юм уу? Олон илүү их хүчил төрөгчийн одоо давхар эсэл бид байхаараа нүрс хүчлийг авах боломж, хүчил төрөгчийг авах боломжийг улам их нэмэгдүүлдэг гэсэн. Харин эсэргээрээ carbon dioxide маань биед нь баг байнгут хүчил төрөгч авах боломжгүй болгочдөг гэсэн. За тэгээд хүмүүс ингэж ямар нэгэн байдлаар
сандраад ч юм уу тийм ингээл ингээ эсвэл одоо биеийн тавгүй цахаар ингээд амсгал нь ингээд давхцдаг шүү дээ ингээд хурдан хурдан гэнгээ амсгалдаг. За тэгээд тэгээд амсгалаад эхлэнгүүт нь маш ихээр хүчил төрөгчийг аваад байгаа боловч нүрс хүчлийнх нь хий тэнчэн эсэргээр аваад байгаа боловч буцаагаад нүрс хүчлийнх нь хин илүү хэмжээгээр алдагдчихж байгаа. Нүрс хүчлийн давхар ажиллах нь биенээсээ тэгэнгүүт хүчил төрөгчийг авах боломж нь тэнчээ борчдаг байна. Тэгээд эсэргээр ингээд амсгалд авчтаад байгаа юм шиг хэрнээсэл ингээд бор улам агаар дутагдаад байгаа юм шиг санагддаг тий. Тэр нь юу вэ гэхэлэр эдтөрний хэсэнчлэн the carbon dioxide нь биед нь хүрлцээгтэй биш байгаа учраас баланс нь алдагдсан учраас эсэргээр хүчил төрөгч байгаа хэрэг авч чадах байлцдаг байна. За тэгээ энэ үед юу хэрэгтэй вэ гэхэлэр хари эсэргээр удаан амсгал хэрэгтэй ингээд хаа гэж амсгалгын оронд удаан гүнзгий амьсгаа аваад тэрийг ингээд байраад үз. Тэгэх юм бол тайшр нэгдүгээр. За тэгээд хоёрдугаар нь юм бол биед байгаа carbon dioxide хэмжээ нь ихсэн. Тэгэнгүүт нөгөө нэг нүрс хүчлийн хэмжээ давхар хүчлийн хэмжээ нь ихсэнгүүт за одоо хайраг хүчил зөрөгчийг биедээ авах боломжтой болдог байх. Тэгэхээр ингээд нэг талаас харахаар эсэргээр юм шиг боловч яг энэ нүрс хүчлийн давхар хүчлэгдэг байна. Биед бол маш чухал үүрэгтэй байдаг байх нэ. Зя ангид бас нэг юм чи сонирхолтой нэг зүйл нь бас болохоор бидний одоо бүтэн шашинд байдаг ум мани падни хам гэд одоо нэг хэсэг хилдэг тэм хэсэг баг шүү дээ тий. Энэ нь болохоор яг ингээд энийг ингээд удаан 50 хэлэх юм бол ойролцоогоор 6 секунд болтг юм байна. За тэгээд яг хилээд үзсч болох юм яа да. Ум мани падни хам кимоо тий. Тий тэгээд ингээд яг ингээд хилээд үзэх юм бол яг 6 секунд нь болตก ойролцоогоор. За тэгээд бусад ингээд төрлийн тий одоо шашин ч гэдэг юм уу, йога, дээр зүйлийн ингээд олон зүйлүүдийг хэг христийн шашинчдын ба судлаад үзсэн чинь 2001 онд басан Италийн Павио их сургуульд судлаад үзсэн чинь ер нь ингээд бүх тэр хэлж байгаа үгнүүд нь ойрлцоогоо байсан гэж байгаа байхгүй юу. Ер нь 5-аас 6 секундэд үргэлжлүүлчихсэн. Тэ нөгөө бидний хэлж байгаа уншлах гэсэн үг шүү дээ, тий. За тэгээ уншлагуудыг ингээд 5-аас 6 секунд үргэлжлээд тэгээд яг ингээд харах юм бол яг тэр чинь нөгөө нэг төрөний хэлээдсэн удаан амьсгал яг хэрэгтэй. 5-аас 6 секунд амьсгаагаа аваад 5-аас 6 секунд гаргах. Яг ингээд гарганууд 5.5 секунд амсгаагаа 5.5 секунд амсгаа гарганууд 1 минутанд 5.5 амсгаа хийх хэрэгтэй болж байгаа байхгүй. За тэгээд энэ нь бол бүр ингээд яг perfect төгс тээ амсгалыг одоо дасгал хийснийг ингэж бас энэс харж авсан юм байна. За дараагийн бүлэг нь ерөөдөө за тэгвэл удаан амсгал. Тэгвэл удаан амсгалахта бас дээрэс нь бага хэмжээгээр амсгал хэрэгтэй гэж байгаа. За тэгээд ер нь энэ юу гэсэн үг ээлээ. Цөөхөн амьсгал аваад тэгэхэд цөөхөн амьсгалаа гаргана. Гэхдээ маш юм бага одоо гүн амьсгал биш тий. Нарийнхан гэсэн үг шүү дээ. Одоо зөөлхөн гэсэн үг. Тим зөөлн амьсгал хэрэгтэй гэсэн үг. За тэгээд энэ дээр бас нэлийн олон юм туршилтууд бас хийсэн байдаг. Тэднийх нь одоо нэг одоо туршилт сонгодог туршилт юм бол Константин Павлович Бутейко гэд Киев одоо яг л Украин улсын Киев хотод байсан 1920-д онд ерөөхдөө энэ туршилтыг хийжсэн юм байна л да. Өөрөө бол тухайн үедээ болох юм бол 29-28 настай. За тэгээл даралт нь бүр 220 хүрсэн тий. Бүр ингээд ерөөхдөө бол ер нь одоо эмчнээсэнтэй чамд одоо нэг хэн жилийн л амьд явах боломж байна гэж хэлжсэн. Ийм одоо хэцүү байсан. Тэгээд баян ингээд юу гэсэн амьсгалан давчдаг. Тэгээл ингээд салгалдаг. Одоо эдээ даралттай, амьс унтаж чаддаг уу, аллергитэй, бүр маш хэцүү байдалтай байсан. За тэгээд эмчилгээ хийж явахдаа үедээ бол өөрөө ингээд нэг зүйлээр туршиж үзсэн юм байна л да. За тэгвэл ингээд удаан амьсгалаад үзээгээд удаан тэгээд жохон ингээд зөөлхөө ингээд амьсгалт үзсэн юм байна. Тэгээд тэгсэн чинь хамраараа тий. Тэгээд тэгсэн чинь яг тэр орой гээд ингээд нөгөө нэг бүх үсэн толгоо өвдөжсэн, хэцүү байсан зүйлүүд нь багтарчсэн зүйлүүд нэгэ тайвшраад эхэлсэн юм л да. Ингээд алга болгоо. Тэгээд гайхаа дахиад нэг 5-10 минут үдсэн чинь тэгээд улам тайвшраад. За тэгээд тэрийгээ болоод ердийн амьсгал руу орсон чинь буцаагаад ингээд хамаг толгоо нь өвдөж эхлэл ерөөсөө амьсгал нь багтраад эхэлсэн юм байна. За тэгээд бодсон нь болохоор энэ болоод байгаа надад үзүүлээд байгаа шинж тэмдгүүд нь харин эсэргээр ийм амьсгалд авч цусныг одоо үрдэн болгож гаргаж байгаа биш харин миний амьсгалд авчтаад байгаа болохоор би энэ шинж тэмдэгтэй болж байгаа юм биш үү гэдэг ийм одоо анх зүйлийг одоо ажигласан. За тэгээд түүнээс хойш ерөөхдөө
өөртөө тохиолцсон энэ одоо сайжирсан явцудаа бусад өвчтнүүдэд бас ингэ тараагаад за тэгээд өвчтнүүдийн бие мэд нь бол эрс сайжирсан байдгийн байна. За тэгээд түүнээс ерөнхийдөө өөрөө бас эмч хүн байсан учраас тэгээд цаашдаа энэ судалгаагаа хийгээд зөвхөн энэ амьсгал авах амьсгал гаргах дээр тулгуурласан юм судалгаануудыг бас мянган мянган тийм өвчтнүүдэд зэрэг судалгаа хийж үтсэн. За тэгээд тухайд нь бол ерөнхийдөө 1950-аад онд яг нэг хөдөн дайны үедээс учраас Орсын зүгээс бол нэлээд хөрөнгө зарцуулаад энэ судалгааг бас хэлгүүлжсэн юм байна. Нөгөө Америкт өрсөлдөг бизнес. За тэгээд түүний яг бойноороос маш олон судалгаа энэ дээр хийгдэж явсан. За ингээд харсан чинь ерөнхийдөө тийм өвчтөө хүмүүсийг харсан чинь өвчтөө хүмүүс маш ингэж амьсгаланд авчдаг их бат амьсгалдаг те олон минутанд олон амьсгалдаг байсан. За тэгэнгүүт ойролцоогоор тэр өвчтөө хүмүүс болохоор 15 литр агаарыг 1 минутанд амьсгалдаг байсан. Харин эрүүл хүмүүс нь болохоор 5-аас 6 литр агаарыг амьсгалдаг байсан. Тэгтээ энэ чинь Бутейковигийн гол санд одоо conclusion те үрд нь юу байсан бэлээ хит амьсгал одоо хит удаа амьсгалах нь хамаа алга. Гэхдээ бага хэмжээний агаарыг амсгалах хэрэгтэй байна. 15 литр агаар гэдэг бол маш их хэмжээтэй байна. Түүнээс болоод би чинь тэр 15 литр агаарыг боловсруулахын тулд маш их энерги зарцуулдаг, буцаагад уушгич нь ядардаг, тэгэд бүр тамирчтай хүртэл ажиглагддаг нь болохоор астматай болдог тийм. Өчигний юм бол маш их агаар ингээд хүчтэй аваад ингээд хүчтэй сороод ангууд нь таны мөгөөсөө хоолоо уушгич гэдэг нь хүртэл ингээд гимцдэг байх нь. Түүний оронд 5-аас 6 литр маш бага хэмжээний агаарыг зөөлхөн амсгалаад, зөөлхөн гаргаад тэг юм бол агаарнд байгаа хүчит төрчийн чинь угаас хангалттай учир нь хэм бол одоо бид нэр хүмүүс ойролцоогоор одоо агаар дотор ердийн өрний агаар дотор ойролцоогоор 20% хүчил төрч байдаг гэх юм бол бид нар амьсгалаад гарахтаа амьсгалаас гарсан гаргаж байгаа агаарт ч ерөнхийдөө 15% хүчил төрч үлддэг л байхгүй. Тэгэхээр хүчил төрчийн хэмжээ бол хангалттай байдаг. Гол нь түүнийг бага хэмжээний агаар аваад байга хүчлөлтөгч нь бүтэн сайхан ингэ шимж аваад гэж хэлж ялах юм тий. Тэгээд ингээд гарахаар буцаагаад ууш хэмт чинь байш юм зөөлхөн амьсгалах боломжтой болно гэж байгаа юм. За тэгээд энэ хүү одоо аргаар ер нь нэлээд тийм олон хүмүүс бас уршиж үзчихсэн тухайлах юм бол Чех ус Чехословак ус гэсэн Зелин гээд Запеток Зелин гээд энэ хүн болохоор Зелин хотод байсан Эмиль Запеток гээд энэ хүүхэн болохоор бас марафондор хичээлж байсан. Тэгээд өөрөө болохоор hyperventilation гэдэг ийм одоо training method буюу одоо хичээллэх арга барилыг л өөрөө ингэж зохиосон юм байна л. Тэр нь юу вэ гэхээр аль болох бага амьсгалдаг. Тэгээд бүр маш бага цөөхөн тоогоор амьсгалдаг. Хитргий урдан гүйж байгаа ч гэсэн одоо гүүхээр л амьсгал авчрал хөө хаавалдаг. Харин эсвэргээр энэ хүний хийсэн арга нь болохоор бага амьсгалдаг. Тэгэнгүүт нөгөө бие нь ядархаа болоод харин эсвэргээрээ карбон диоксид бие төрөний эсвэл нүүрс хүчтийн давхар эслийн хэмжээ биед нь маш их олонгод нь тэр хэмжээ нь их болохоор ерөөдөө энерги сайн ялгарулт юм байна. Энерги их шаарддаг учраас тий. За тэгээ өйлөө энергитэй болдог. Тэр энерги илүү хурд үнтэй ашигладаг. За тэгээд энэ хүн өөрийнхөө энэ одоо тренинг хийж байгаа тэр дасгал хийж байгаа тэр арга барилаараа хийгээд тухайн үедээ 18 дэлхийн одоо дэлхийн рекордыг эвдчихсэн. За тэгээд Олимпиас 4 алтан медаль, за тэгээд бас нэг мөнгөн медаль авчихсан. Ийм одоо агуу одоо гүйлтийн тамирчин хүмүүс юм байна. Бас энэ аргыг хэрэглэдэг байсан. Өшөө бас олон бас спортын төрлүүдэд ч гэсэн бас энэ аргыг хэрэглэдэг байсан. Гэхдээ энэ бол яг батлагдсан гэхээр бас тийм биш юм шиг байгаа. Учир нь хэм бол эмчнэр бас энийг ингээд харж үзэх юм бол одоо хүртэл scientist-уд энийг бол судалсаар байгаа. Яг ингээд харах юм бол бас амар хэцүү ийм бутейкогийн бага амьсгалтай арга нэлээд хэцүү. Энийгээр ингээд бага амьсгалтай дасгал хийх юм бол бас нэлээд чанга. За тийм учраас энийг бол тийм та бүхэн бас болгоомжтой хэрэглээрэй гэж хэрэглэмээр байна. За тэгээд ерөөхдөө алтан дүрмэн гэх юм бол ойролцоогоор минутанд 5-аас ч юм уу 5-аас 7 удаа амьсгалаад тэгээд 5-аас 7 удаа амьсгалаа гаргах ийм байдлаар яах юм бол ер нь бол ингээд тайван амьсгалах юм боломжтой байх нэ. За дараагийн бүлэг маань чүү буюу одоо зажлах тийм. За тэгэхээр зажлах маань одоо бас мэдээж амьсгалахтаа бас шууд холбоотой амьсгал авахтаа тэгэхээр түрүүн хэлжээ нөгөө амны хэмжээ тий. За тэр үгийг л одоо шүдний байрлал за энэ бүхэн маань буцаад хүний амьсгалах тэг агарын цавтай бол шууд холбоотой байдаг. За тэгэхээр
сүүлийн баг 300 жил ингээд хүний итж байгаа зүйлстэй холбоотойгоор ингээд хүний амны одоо тэр ирүүний одоо байрлал одоо эдгээр нь ингээд бас өөрчлөгдсөн байна л да. А тэр үтгийг л одоо хүний шүд хүртэл яасан бэ гэхээр бол бүөр ингээд эртний хүн одоо за тэр үед бол мэдээж хүмүүс ингээд тэ одоо түүж олоод тэ тэр нь жимс байна уу янз бүрийн зүйл ингээд олж ийддэг байсан тэ ногоо. За энэ үед бол хүний хүн одоо шүднтэй угаатгүй гэхдээ шүд нь бол ив ирүүл байдаг байсан тэ. За гэтэл сүүлийн 300 жил юу болсон бэ гэхээр хүмүүс хоолоо одоо хоол хүнсээ дандаа тийм processed буюу тэ одоо боловсруулсан бүтээгдэхүүн гэж хэлсэн. За нэгдүгээр тэр нь болохоор цэвэр органик бүтээгдэхүүн биш тэ ямар нэг химийн аргаар боловсруулсан дивтээсэн зөөлөн тийм одоо бүтээгдэхүүнүүдийг тэ удаан хадгалдаг хизээч одоо бэлэн байж байгаа тийм бүтээгдэхүүн үйлдвэрлсэн бүтээгдэхүүнүүдийг идэх болсноос хойш одоо хүний одоо шүд одоо нүүр ам дээр ингээд өөрчлөлтүүд гарч ирсэн. За энэ маань буцаад хүнийг одоо нөгөө одоо зөв амьсгалахад одоо буцаад тэр дээр одоо саадулж эхэлсэн гэх юм уу. За тэгэхээр мэдээж нөгөө хүн боловсруулсан бүтээгдэхүүн идэж эхлэхээр дандаа л юу гэж ойлгодог гэсэн бэ гэхээр дандаа л нэгдэ Д ч юм уу, С витаминий дутагдлалд орсон ч юм уу те эсвэл одоо файбрын дутагдлалд орсон ч юм уу гэж ойлгодог байсан юм байна л да. За тэгэхээр мэдээж тэр бол нөгөө одоо зарим одоо шалтгаануудын хэсэг нь бол байсан. Гэхдээ одоо бас одоо орчин цагийн хүн сүүлийн 300 жил бас ингээд урд нь тусч байгаагүй баахан өвчин тусдаг болсон ч юм уу те. Тэр нь бас юутай холбоотой байсан бэ гэхээр нөгөө хүний одоо нүүр царай одоо нүүр царайны хэлбэр одоо шүд те энэ бүхэн улам мууцсан, улам одоо дордсон те. Энэтэй холбоотойгоор хүний амьсгалын замаар амьсгалах те тэр нь одоо улам жоохон хаагдсан тэр үнтэй одоо холбоотой юм байна. Тэгэхээр энэ дотор бол одоо chewing буюу одоо зажлах. Урд нь бид нэр байгалийн бүтээгдэхүүн идэх тэр үед бол одоо хатуу янз бүрийн те бүтээгдэхүүн идэж одоо айгүй их одоо chewing буюу маш их жажилдаг байсан байна. Жажилхад их цаг зарцуулдаг те. За бас ингээд бүх юм айгүй сайн ажиллаж иддэг байсан. Гэтэл одоо бид нар сүүлийн 300 жил бол ингээд дандаа process буюу те одоо боловсруулсан зөөлөн бүтээгдэхүүн гэдэг болсноос болоод бага зажилдаг болсон юм байна л да. Зажилах нэг тийм шаардлагагүй. Одоо бидний хэрэглэж байгаа бүтээгдэхүүнүүдийн бараг 95% одоо нэг тийм бас зажилах шаардлагагүй эсвэл айгүй тийм гүнз ажиллах шаардлагагүй тийм бүтээгдэхүүнүүд их хэрэгэлдэг болсон юм байна. За тэрнээсээ болоод одоо асуудлууд үүсэж байгаа юм байна л да. За тэгэхээр тэрнээс гадна одоо овула буюу одоо энэ нөгөө амаа онгохгүй ч энэ дэр нэг зүгтцсэн юм байдэн шүү дээ тий. Хоолон дэр нэг тэр чинь хоолооны мах гэдэг үлээ. Нэг унжицсан мах гэдэг та тий. Тэгэхээр тэр хоолооны одоо мах байна, за хил байна. Тэгэхээр одоо энэ хамт байгаа бүх зүйл чинь бас нэг хүний агарын агаар авах тэ амьсгалахтай ингээд бас шууд холбоотой байдаг юм байна л да. За тэр үтгийг хэл хүний энэ номон дээр тайлбарснаар бол хүний хил хүртэл одоо амнда багтгаа болчихсон гэж. Яг нөгөө талаас нь ерний үгс өгөхээр хүний ам нь одоо урд байсан тэ одоо чиглэл 5000 жилийн өмнө байсан тэр одоо Homo sapiensтэй ингээд харьцуулах юм бол айгүй жижигсчих юм байна. Жижигсчих юм байна л да. Нөгөө жижиглэх үүрэг ролинд багсаад ирэн гот нөгөө амд жижигсцэн. За тэрнээсээ болоод дотор байгаа хилэн томдцсан. За дотор байгаа тэр хоолооны махан томдцсан. Тэрнээсээ болоод хүн ингээд агаараа хангалттай тий агаар амьсгалах авах тэр боломжоо ингээд улмал алдаад байгаа тий. Тэгэхээр тэрнээс тийм ч учраас одоо орчин цагийн хүн одоо хөрхөрдөг тий эсвэл хөрхөрөх та тэндэ хагдаг ч юм уу тий тийм одоо өвчнүүд гарч ирсэн те. За өвчнүүч хийж байгаа одоо бай product буюу тэрнээс үүссэн сул талууд. Тэрнээсээ болоод хүн дутуу унтдаг. За тэрнээсээ болоод сэтгэл санааны гүн хямралд ордог гэх мэтчил маш олон зүйлүүд болж байгаа юм л да. Тэгээ буцаад хүн маш их илүүдэл шимтэжэл авснараа одоо өөхтэй болоод таргалаад те. Таргалгаараа буцаад хүн илүү хөрхрөх те. Тэр эсвэл одоо амаараа амьсгалах одоо болж таарч байгаа. Тэгэхээр энэ болгоно манд буцаад хүний эрүүл мэндэд ингээд сөргөөр шууд ингээд нөлөөлж идэх юм байна л да. Тэгэхээр chewing буюу хүн ингээд зажилна гэдэг чинь өөрөө бидний одоо бүр ингээд багасаа тий одоо дөнгөж ихээс төрөл одоо мөөмөхөсөө л хилдэг юм байна л да.
Тэгэхээр хүүхэд болон те одоо ээж аваа мөмийг те олон жил хөхөөр одоо тэр одоо нүүр царайны те одоо булчинга ачлуулах за тэгээд иннийхээ яс нь илүү томрох те боломжийг бол олгох юм байна л да. Тэгэхээр тэгэхээр уул нь одоо жишээлбэл бид нэр ингээд хату ааруул ингээд багаса эсвэл одоо хөдөө идэж шүү идэж өсдөг тийм үү. Тэгэхээр тэр хүртэл одоо хүнд нөгөө эрүүл мэндэд буцаад айгүй сайн зүйлүүд байсан байгаа байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр ааруул болохоор ингээд идэхээр дэндүү хатуурч юм шиг санагдаад байдаг. Гэтэл бол яг тэр ингээд уул нь тийм хату ингээд натурал бүтээгдэхүүн идэх тусам хүн ингээд нөгөө нүүрнийхээ булчинг ачлуулаад те одоо нэгсэн таатай буцаад тэр нь одоо амн илүү одоо эсвэл нүүрнийхэн тэр одоо нөгөө ар гисэн те одоо улам томрох тэр булчнууд нь улам чангарах тэр боломжийг олгоод за тэр чинийгэрээ хүн агаар авах те агаар амьсгалах тэр боломжийг одоо хамруудаа агарын одоо эргэтнүүдтэй олгодог юм байна л та болно. За энэ нь бас нэг сонирхолтой нь ингээд зөвхөн хүн дээр ч байдаг юм биш те. За гахаач байна уу амьд дээр хүртэл байдаг ингэж бас ажиглагдсан байна л та. Амьтад ингээд дэндүү одоо жишээлбэл бас боловсруулсан бүтээгдэхүүн өгөөд те ингээд зажлах шаардлахгүй тийм бүтээгдэхүүнээр өгсөн чинь бас яг адилхан шүдний асуудалтай тийм амн улам жижигрээд те буцаад ингээд тэрний амьсгалт нь ингээд агарын одоо амьсгал авах тийм агарын тэр одоо зайнд нь нөлөөлөд буцаад энэний эрүүл мэндэд нь сөргөөр нөлөөлж эхэлсэн байдаг юм байна. Тэгэхээр энэ хүн дээр ч биш амьтад дээр хүртэл ингээд гарч ирж байгаа. Тэгэхээр энэ орчин цагийн одоо бидний хоол боловсруулсан хоол хүнстэй холбоотойгоор одоо хүнд үүсэж байгаа одоо сул тал эн юм байна. Эндээсээ болоод буцаад иргэд бид нар хитэж урт нь байгаагүй тэр ол энд янз бүрийн өвчин ч юм уу те сэтгэл зүйн тэрнээсээ болоод сэтгэл зүйн дарамтанд орох гэх мэт олон өвчнүүдийг бид нар өөртөө бас энийгээрээ дамжуулаад авч байгаа юм байна гэдгийг энэ номон дээр тайлбарласан байна. За тэгэхээр бас энэ номон дээр яг одоо та бүхэнд нөгөө жишээ болох нэг дурдаагүй боловч айгүй тийм сонирхолтой те айгүй олон жишээнүүд бас ингэж орж ирж өгсөн байгаа юм. За одоо амьсгалах гэж байгаа шүү дээ тийм амьсгалахад амьсгална гэдэг чинь хүн гэдэг өөрө бодохгүйгээр шууд хийдэг үйлдэл шүү дээ тийм би одоо нэр амьсгалах ёстой шүү гэж хийдэггүй хүний төрөлхийн одоо бодохгүйгээр хийдэг цөөхөн үйлдэлүүдийн нэг бол амьсгалах юм байна л да. За тэгэхээр энэ амьсгалах нь болохоор энэ автомат одоо мэдрэлийн систем. Тэгэхээр тэрнийг одоо ингээд асаадаг бараг унтраалга гэх юм уу тийм асаалга юм байна л да. За тэгэхээр энэ нь болохоор хоёр хэсгээс бүрддэг. За нэг нь болохоор парасимпатик мэдрэлийн систем. За энэ нь болохоор хүмүүсийг илүү одоо тайвшруулдаг, тайтгаруулдаг. За нөгөө талаасаа автомат мэдрэлийн систем буюу энэ нь болохоор эсэргээр энэ бараг л одоо 03 байхгүй те. Хүн гэл аюул тохиоллоо гэл тэгэхэд энэ нь ингээл шууд бүх зүйлийг контролд аваал те. Яг ингээл өөрийгөө аюулт бэлдээл те гэл Тэр үед яадаг вэ гэхээр тэр ингээд нөгөө хүний цус хүртэл ингээд хүний тарих зүрх рүү илүү ордог юм байл та. Аливаа нөгөө баг хэрэгцээтэй ид хэрэгтэйгээсээ бараг цус нь холдоод тэг хүний нөгөө тарих тэгээд булчинлуу илүү одоо шахаж өгдөг гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо жишээлбэл ингээд хүний одоо уур хүрдэг ч юм уу эсвэл ингээд гэв гинэт янз бүрийн болол ингээл хүн ингээд гинэт ингээл автомат системээр ажиллахаараа яачдсан штеп хүн дод илэрдэг нь болохоор одоо тэр нь одоо хүүхэн араан томрол те хүний ингээл алга хөлрөөл булчин нь чангараал те ингээл уур нь хүрээл те одоо алерт буюу те одоо тийм одоо гинтийн байдалд ингээд бэлддэг. За тэгэхээр ийм хоёр оо систем байдаг юм байл та. Нэг нь тайтгуулдаг, нэг нь оо кинетинг асаадаг тий. За оо стрессийг илүү алга болгодог тэр амьсгалыг нь болохоор оо жишээлбэл ингээд энэ номон дээр тайлбарласнаар inner fire meditation буюу оо дотоод галын гал ноцох meditation гэж байгаа юм л та. Meditation бясалгал те бясалгал. Тэгэд энэ ном сэгэд сүүлийн хитэн бүлэг рүү бол ерөнхийдөө илүү буддизм, йога, за тэгэд
бясалгал руу ингээд ороо хөвчөж байгаа юм л та. Тэгэхээр яагаад гэхээр буцаад тэр нэг бясалгал, тэр буддизмд одоо ялангуяа төвдийн буддистүү те тэр амьсгалыг айгүй тэнцүү ашиглаж те амьсгалыг одоо мастер хийж чадсан байдаг юм байна л та. Тэгэхээр тэднэрээс ерөөхдөө бас түүхэн хүртэл гаралтай болохоор илүү тэр тал руугаа бичээ явж байгаа те генет эндээс биш одоо яг ингээд төвдийн ингээд эсвэл ингээд буддист хүн энэ номыг сүүл рүүгээ бичсэн юм шиг нэг тиймэрхүү жоохон ойлголт төрөх гээд байлаа те. Аа. Тий. Тэгдэ яг энэ ном дээр хэлж байгаа тэр нагийг дурдсан төмөө гэдэг энэ хүн амьсгалын одоо амьсгалах арга барил маань болохоор яг тийм одоо шинжлэх ухааныар батлагдсан биш. Тэгтээ ийм одоо мундаг арга барил гэдэг нөлөө нэг ламнаар ингээд цасан донд суучаад энэ амьсгалаараа төмөөгөр амьсгалахаараа тэр цас нойроо байгаа цасны ингээд хайлаад өөрөөс нь ингээд уурс авсч идэг ийм одоо хэдэн өдөр цагаараа ингэж байж чаддаг тийм энэ амьсгалаар амьсгалахаар гэдэг тийм одоо арга барилын тухай бас ярьдаг байгаа. Аа тэгэхээр тэр төмөө гэдэг нь болохоор ерөөсөө л нөгөө амьсгалаар дамжуулаад тэр өөрөө зөв амьсгалснараа тэр дотор байгаа тэр галыг асаагаад за тэрнээсээ одоо гадна одоо тэр хүүтэн байна уу хамаагүй тийм дотроос маш их одоо ирч хүчийг одоо ялгаруулах одоо боломжтой гэж одоо энэ дотоод гал гэдэг тэр бясалгалын бяслаглыгаа тайлбарлаж байгаа юм л та. Тэгэхээр бясалгал за бүр ингээд явахаараа энэ чи хэдэн мянган жилийн бас түүхтэй шүү дээ тий. Тэгэхээр одоо Төмө гэд одоо тэр дотоод гал гэсэн чигсэн ерөнхийдөө бүгдээрээ л явж явж нөгөө бясалгалтай ингээд шууд холбоотой. Тэгээ бясалгалын түүхийг энэ номон дээр бас жоохон бас дурдсан байгаа юм л да. Тэгэхээр тэр нь ч гэсэн одоо олон зуун олон гар мянган жилийн өмнөөс тэр эртний одоогийн бол одоо Middle East гэдэг чинь одоо ойрхт орнодод тий ойрхт орнодын тэр байсан газар бол нөгөө хуучин тэр энэ этгээг тэгээ одоо тэр ойрхт орнодын тэ civilization тэ civilization гэдэг юу гэдэг лээ соёл иргэншил иргэншилтэй тэ ат соёл иргэншил соёл иргэншил тэ тэр үедээ яг энэ амьсгалын тэ одоо энийг маш сайн хөгжүүлж чадсан одоо амьдралтаа хэрэгжүүлдэг байсан байл та. Тэгэхэд энэ нь ингээд явж цаашаа хөгжөөд тэ энэ этгээг рүү хятад руу ингэж дамжиж урсаж ороод тэ энэ нь явсаар байгаад одоо өнөөдөр бүр ингэж йога мага болоод янз бүрээр ингэ хөгжцсэн тэ. Тэгэхээр энэ бүгдээрээ явж ивж тэм амьсгалыг ашиглаж байгаа тэм одоо бясалгалын нэг хэлбэр юм байна л та. Аа. Зя. Зя тэгээд дараагийнх нь бүлэг уу сүлээс хоёр дахь бүлэг рүү орж чадж байна. За тэгээд энэ чи болохоор нэг сонирхолтой нэг туршилт хийсэн болохоор энэ бүлэг дээр болохоор юу байсан бэ гэхээр хүмүүсийн одоо айцыг төргөлдөг тархин дотор тэр түүнийг одоо айцыг удирддаг гэх юм одоо тэр хэсэг бол бас өмнөх номодод ч гэсэн ярьж байсан тархин дотор гэдэг амигдела гэдэг тэр хэсэг байгаа. Им жижигхэн ерөөхдөө нэг самарны хинжээтэй шаху тийм хоёр шиг юм зөвл тархинд байдаг. За тэгээд энэ зүйл нь энэ амигдела гэдэг хэсэг нь одоо гимтэг ч юм уу байхгүй болох ямар нэгэн байдлаар одоо гадны нөлөөд өртгөхөр хүмүүс ямар ч тийм айдсгүй болдго юм байна. За тэгээд үүний нэг шин бол нэг SM гэдэг одоо тийм өвчтнийх нэрийг нууцлаж байгаа юм л да. S гэд нэрлэчих. S гэдэг нэртэй энэ охин байсан. За тэгээд тэр нь болохоор Urban Dieta Vieta гэдэг ийм ерөөхдөө өвчин тусаад түнээс болоод энэ амигдала гэдэг зүйл нь бол зэрч чигкен тэрхүү тархины хэсэг нь бол маш хэрэмжээр гимцэн учраас ерөөсөө амьдралдаа нэг ч удаа юм айдс ерөөсөө хурж байгааг босоо талаараа байх юм бол энэ яг зөвөр ингээ нормал хөвгт гэсэн үг тийм. Эрдийн IQ-тэй хүмүүстэй яардаг хүмүүстэй одоо харилцах боломжтой сургуультай зөвөр явдаг гол нь ерөөсөө айдс байхгүй. Кичнээ ингээл бүр гал мал гарын дээр нь ясанчихсан айдгүй өвддгүй тийм байдалтай байдаг. За тэгээд үүн дээр нэг судалгаа хийсэн болохоор Айовагийн их сургуулийн профессор Джастин Файнстен гэдэг хүн 2006 онд энэ хөө судалгааг хийсэн байна. За тэгээд судалгаан дээр болохоор ерөөхдөө энэ охинд ийм нүрс үчлээ хийгээр ингээд арай их өндөр хэмжээтэй нүрс үчлээ хийдэм баг өмсүүлээд тэгээд тэр турбаар холбогдуулаад нүрс үчлээ хий ингээд тэр баг руу ингээд шахсан байна л да. За тэгсэн чинь нөгөө юу ч мэдрэдэггүй хүн чинь гів гэнт орилоо туслаач би айгаад байна надад одоо би амьсгаж чадахгүй байна гэж гів гэнт ингээд орилсан гэж. Тэгэхээр нөгөө нэг төрөний хэсэнд тархинд байдаг амигдал чинь айцыг удирддаг гэж ганцхан тэр удирддаг гэж хэлжсэн бол бас
уу шиг. За тэгээд биенд байгаа нүүр цэцлийн оо давхар эслийн хэмжээ маань хүртэл хүмүүсийг ингэж айдас төрүүлэх боломжтой тийм ээ. За тэгээд энэ одоо өвчтөн юунаас болсон байх лэр дахиж амьсгал авч чадахгүй байна гэдэг юм айдас гэв энд тийм амигдалын гимцэн хүн байсан ч гэсэн ингэж түүнээсээ гарч ирсэн юм байна л да. Энэ гэдэгт нэлээд сонирхолтой санагдсан. За тэгэхээр ерөнхийдөө тэр тархины хэсгээс гадна одоо биеийн дотор байгаа carbon dioxide буюу нүрсжин давхар эслийнхэн тэр хэмжээ нь биднийг хэр зэрэг яаж амьсгалах тухайг нь шийдд юм байна. Тэр тархиных нь биш гэдгийг нь энэ ч ингэж харж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл chemo receptor гэдэг энэ болохоор тэр нүрс үйлчлэл хий болон агарын оо хүчил төрөгчийн хийний балансыг нь ингэж барьж байдаг. За тэгэд хэр зэрэг биеийн дотор нүрс үйлчлийн нүрс үйлчлийн давхар эслийн хэмжээ байх хэрэгтэй гэдгийг нь тогтоож өгдөг тийм зүйлийг болохоор chemo receptor гэдэг. За тэгээд олон одоо тамирчид өдр гэдэг юм л тэгээд өшөө нөгөөдөг түрүүнд усранд шумтай хүмүүс өдөг шүү дээ. Тэд нар болохоор энэ өөрсдийнхөө chemo receptor-ийнхаа хэмжээг нь өндөр хэмжээний carbon dioxide биед нь байх боломжтойгоор ингээд зас засцсан одоо баян тасгал хийсээр хагаад ингээд тэрийг сайжруулчихдаг гэж шилж болно тий. Тэгэхээр төрний нөгөө охин болохоор тэр нэг баг өмсүүлээд carbon dioxide ингээд оруулсан боловч тэр нь бол мэдээж нэг бүх зүйл нь эмнэлгийн одоо туршил хийж байгаа учраас ямар нэг аюулгүй байсан тий. Хэдийгээр тийм их хэмжээний оруулж байгаа боловч яг биед нь болох юм бол аюулгүй тэгээд тухайн охины цусанд байсан хүчил төрөгчийн хэмжээний хүртэл яг аюулгүй хэмжээнд 95% дэше байсан. Их мэдчлэн ингээд тэр ямар нэгэн аюулгүй байсан боловч зөвхөн баг тэр баг өмсснөөс болоод маш айсан байгаа. За тэгэхээр хүн бол өөртөөгоо төрүний одоо амьсгалынхаа юу сайжруулах гэж бодох юм бол энэ хөө chemo receptor-ийнхаа тэр үнэмлэхүй тэр хэмжээг нь баян тасгал хийсээр хагаад ингэж илүү их хэмжээний carbon dioxide биендээ хөрнгөлж чаддаг тийм байдлаар бас тасгал хийж болох юм байна гэдэг энэ хөө санаа гаргаж ирсэн байгаа. За энэ нь эртний техник байсан. Эртний Ром, эртний одоо Франц улс төртөл заримдаа хэрэглэгддэг байсан гэдэг нь бол баримтаар бас олж ирж ирсэн юм байна. Зя эн техникээр ерөөхдөө тийм ерөөдөө паник атак болдог хүмүүсэд ихтэй гинти юмд ингэ сандардаг эсвэл anxiety буюу одоо сэтгэлийн одоо тав байдлаар ороод гинт амсгалхаа болж чаддаг тиймэрхүү өвчтөе хүмүүсийг имэр биш харин carbon dioxide гэдэг нүрс хүчлийн давхар эслийг ийм баг өмсөснөрөө бас эдгэр хүмүүсийг эмчлэх боломжтой байна гэдэг бас тийм шин төрлийн одоо эмчилгээний арга одоогийн байдлаар судлагдаа явж байгаа юм байна. За тэгээд эдгэр өрнүүдийг номдэр байгаа болгоч бас энийг бол нэлээн тийм эмчийн хяналтанд ор хийх шаардлагатай. Энэ бол бас маш олон төрлийн хэмжүүрүүдээр одоо хэмжүүрүүдийг байж эмчийн хяналтанд ор хийж аюулгүй хийх боломжтой юм зүйл байгаа. Одоо хүртэл юм судлагдаа явж байгаа. Ийм аргын тухай ярьсан байна. За тэгээд сүүлийн бүлэг хурдан удаан эсвэл огт үгүй юу гэс нэг тийм нэртэй. Тэгэхээр одоо нэг амьсгалал ирж байгаа юм л да тий. Тэгэхээр түрүү чинь бид нэрийг хэлжсэн нөгөө too much юм уу тий одоо нөгөө амьсгалын тийм дасгалууд тий одоо бясалгалууд байна тий. Тэгэхээр энэ бүхэн маань бас яг юу гэсэн үг юм болоо тий. Тэгэхээр энийг яг хамгийн сайн мэддэг хүнээс нь олж сонсохоор мань хүн одоо номын зохиогч манд Бразил руу яваад Бразилд нэг Дироуз гэдэг хүнтэй уулзсан байгаа. За тэр хүн бол одоо дэлхий дээр одоо бас яг энэ судлаар тий одоо нэлээн алтартай мөн одоо йоганы талаар эсвэл йоганы одоо ямар төрлүүд байдаг талаар мөн амьсгалын талаар баг 30 гаруй номнуудыг бичсэн тийм одоо судлаач хүн байдаг юм байна л да. За тэгэхэд маш олон шагналыг дэлхий даяар авчээсэн. За тэгэхээр тэр хүний ингээд тайлбарласнаар бол ерөөсөл энийг бас юу ч хэлсэн бай. Энэ бол ерөөсөл нөгөө одоо тэг эртний үг нь болохоор прана гэдэг юм байна. Прана. Бүр одоо 3000 илүүтэй жилийн өмнө одоо яг прана гэж энэ үгнийг тайлбарладаг байсан. За энэ нь бол яг одоо анхаах хоны те одоо хамгийн bedrock буюу хамгийн одоо гол цөмн гэж ярьдаг. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр одоо англиар бол energy буюу ерөөсөл одоо эрчим хүчгийн хааш энэ одоо юу гэх энерги те энерги аа яг хүний одоо хүний бие организм энэ ингээ бүгдээрээ энергиэр ингээ холбогдсон байдаг. Тэгэхээр дэлхийн ертөнцийн гэсэн
буцаад ингээд нэг чинь нэг дандаа тийм одоо нейроны хоорондын үйлчлэл ч юм уу энергиэс үүсдэг те. Тэгэхээр хүний бие ч гэсэн ялгаагүй бас энергиэс бүтдэг. Тэгэхээр энийг бол янз бүрийн хилэнд одоо янз бүрээр хилдэг боловч бүгдээрээ энэ нь ерөөсөө прана буюу энерги гэж байгаа. Тэгэхээр бид нэр хэр их энергитэй байна одоо тэр чигээрээ одоо тэр хэмжээгээрээ илүү одоо амьд эрүүл сарвал те урт наслна. За энергийн одоо тэр одоо суваг нь алдагдах ч юм уу энергил алдагдах юм бол тэнд нь хүчин өсөж те асуудал гарч идэх гэсэн санаал яваад байгаа юм л та. Тэгэхээр яг одоо тэр энергийг зөв байлгах эсвэл энергийг илүү авах тэр хамгийн ихний бидний хийдэг зүйл бол энэ ерөөсөл одоо амьсгалах тий зөв амьсгалах. Тэгэхээр бид нэр сайн одоо амьсгалах тусам бид нэр одоо илүү одоо амьдралынхаа хүчийг одоо ингээд илүү одоо томсгож яадаг, уртсгож яадаг. За тэгэхээр яг энийг илүү одоо зүүний одоо философи ч юм уу, буддизм ч юм уу, одоо йога ч юм уу тий одоо тэнд нь шингэсэн байдаг боловч яг барууны шинжлэх ухаан дээр бол яг одоо ийм тий хүний тий одоо доктор энерги оршдогч гэдэг юм уу эсвэл тэрийг баталсан ч юм уу эсвэл тэрийг бүлээн зөвшөөрдөг юм байна л та. Тэгэхээр энэ дээр бас нэг сонирхолтой хүний жишээ өгсөн байгаа. Рама гэдэг. Энэ нь болохоор яг баруундаа очиод бас нилэн 70-аад оны үед алтаршижсэн тий. Тэгэхээр тэр хүн яг ингээд өөрөө яг амьсгалаараа зохицуулаад ингээд бясалгаад суув шүү дээ тийм үү. Бид нар бясалгана гэдэг нь болохоор бясалгаад сууна гэдэг чинь ерөөсөө хүн нөгөө амьсгал тий одоо толгойн дотор бодож байгаа зүйлээ бүгднийг нэг юм дээр төвлөрүүлээд амьсгалаа хянахыг хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр амьсгал тэгэхэд одоо яг эмч нарын хяналтанд яг хэмжүүлж хагаад тэр хүн бясалгал үйлцсэн байгаа юм л да. Тэгэхээр яг тэр үйдээ бол одоо хүний нойроор болоод deep sleep буюу тий одоо яг гүн нойронд орсон юм шиг тийм бичлгүүд нь одоо зүрхний бичлэг ч юм уу яг тэднэр нэг их гарч ирсэн байгаа. За тэгин гутаа зүрхнийхээ цохилтыг тий 74-өөс 52 хүртэл одоо 1 минутын дотор ингээ бууруулж чадсан. За буцаад 60-аас тий 82 хүртэл 8 секундэд төр зүрхнийхээ цохилтыг одоо улам хурцсаж чадсан тий. За тэр үдгийг л зүрхнийхээ цохилтыг бүр ингээ тэгрүү хүртэл аваачаад 30 секунд тий барьж чадсан байгаа хөөхгүй. Тэр хүн бүгдийн тэрэг нь болохоор ерөөсөө өөрөө амьсгалаар бүгдийн нэг зохицуулаад байна те. Гэхдээ тэрийг нь болохоор яг барууны эмчнэр бүгдийн яг хэмжээд яг тэрийг нь ингээд одоо баталгаажуулсан байдаг юм байна л да. За тэр нь тэгээд явсаар тухайн үедээ New York Times дээр энэ туршилт нь ингээд бичигдээд те. За тэрнээсээ хойш бол энэ хүн одоо 70-аад оны үедээ бол айгүй тийм одоо барууд бол амар суперстар болж ирсэн юм байна л да. Тэгээл одоо тэр үедээ л нөгөө Playboy те, Time Magazine гэдгээр төр хүртэл гараал бүх төрлийн шоунд оролцсон л те. Баруунд нэг од болоод байгаа боловч зүүнд ч юм уу этгэд жишээлбэл энэ Рама бол тийм оо онцгой хүн байгаагүй яг гэх юм бол хинтэг төр бясалл үлддэг хүн болох нь л ингээл хийдэг зүйл нь байсан байгаа юм л та тийм энгийн тийм энгийн тийм тэгэхээр одоо ер нь гол хэлэх гээд байгаа тэгэхээр одоо энэ сүйд нь ингээд энэ санаа нь болохоор ерөөсөө дэлхийн ертөнц хүртэл өөрөө ингээд их энерги урсгалтай эндээсээ үүсч бий болсон. Тэгэхээр хүний бие ч гэсэн тэрнээсээ бас ялгаагүй те. Тэгэхээр энэ нь бол ерөөсөө нэг өөр strong electron acceptor гэж байгаа те. Тийм одоо илүү хүчтэй электроны одоо acceptor гэдэг чинь хүлэн авах те. Тэгэхээр энэ нь илүү одоо хоорондоо үйлчлэлтэй улам хүчтэй байх тусмаа хүн одоо илүү амьдтэй, илүү эрүүл сайн байд. Тэгэл тэрнийг яг авах хамгийн тэр одоо basic буюу хамгийн тийм гол үйлдэл нь ерөөсөл амьсгалах, тэгээ өөртөө хүчил төрөгчийг хангалттай биендээ авах юм байна л да. Тэгэхээр энийг ингээд яг тэр яг өөртөө тэр техникийн нэдэ эзэмшээд те одоо уур чадрыг нь эзэмших тэр нь болохоор илүү нэг meditation буюу нэг бясалгал тэр йогагийн аргаар өнөөдөр бид нэр йога гэж янз бүрийн тасгал ингээ хийдэг те. Гэхдээ тэр нь яг эртний тэр бясалглаас өнөөдрийн йога шал өөр юм байна л да. Гэхдээ яг өнөөдрийн йогаг муу гэж байгаа юм биш. Энэ номны хэлснээр бол те. Энэ нь бол хүнд хэрэгтэй тасгалууд байдаг. А гэхдээ явж явж тэр бүгний чинь бүгдийн хийх гэж байгаа гол зүйл нь ерөөсөл амьсгалаа контролдох гэдэг хүний нөгөө амьсгалаа зөв аваад зөв гаргаад те өөртөө ангалтай хүчил төрөгч авах тэр боломжийг олгоод олгогдлоо гол зорилго нь ерөөхдөө оршдөг юм байл та.
Тэгэхээр одоо тэр амьсгалах тэр хүч чадал гэдэг бол буцаад хүний одоо хамгийн эрүүл байхтай хамгийн үндэс суурь нь болдго юм байна. Тэгэхээр тэгэхээр одоо энэ номын бас гол одоо хэлэх гээд байгаа тэр зүйл нь ерөөсөө нөгөө хүний амьсгал гэд бид нар нэг тийм одоо автоматар хийдэгтэй нэг тоодгүй зүйл чинь явж явж эрүүл амьдрах ч юм уу те өөрийгөө эрүүл байх те гол бас үндсэн юм байна. За тэгэл энийг одоо ялангуяа зүүний философи одоо ч юм уу те энэ нь болохоор яг те одоо бясалгал йога эднэрэр те одоо гарч ирдэг. За бид нар бол мэдээж төвдийн буддизмыг бол өөрсдөө төвдийн буддистууд учраас сайн мэдж байгаа те. Тэр хүмүүс ингээд бясалгаж сууж байгаад ингээд яадаг тэр тэдний бас яг гол хийж байгаа тэр цаадах үйлдэл нь ерөөсөө л амьсгалаа одоо зөв тохируулж байгаа те. Тийм амьсгалж байгаа те одоо тэрний ур чадварыг одоо өндөр түвшинд эзэмшсэн зүйл байдаг юм байна л та бас. Тийм. Намаашаал ер нь бол нэлийн олон одоо гүйлтэнд ч юм уу те гүөхэд хүртэл ингээд хэрэгтэй санаануудыг хүртэл олж авсан. Тохоол болоод амьсгалж байхдаа яг тодорхой хэмжээний те 180-аас өөрийнхөө насыг арах юм бол нүний зүрхний цохилттай түүнээс зүрхний цохилтоос дээшээ гарч болохгүй ч гэдэг юм уу те. Тэгэх юм бол нөгөө нэг anaerobic muscle хэрэгэлдэх ч гэдэг юм уу. За гих мэдчлээ ер нь бол нэлийн амьдрал тийм ойрхон те тийм зөүлүүдэг авчаа сурсан юм дан байла. Миний хувьд бол ямар ч байсан тийм. Тэгэд миний хувьд ч гэсэн яг нэг л гээд нэг амьсгал дээр нэг тийм ач холбогдол өгдөггүй шүү дээ. Яг гэх юм бол эдгээр энэ ингээд бидний хүссэн хүсээгүй ингээд өдөр тутам ингээд угаасаа хүний автоматар хийдэг зүйл болохоор ингээд хийдэг гэж ойлгоод байдаг. Гэтэл энийгээ бас яа те хэрвээ бид нэр яг зөв ур чадвар гэдэг юмшээ зөв ашиглаж чадах юм бол энэ нь хүнд те одоо уул нь бол одоо маш хэрэгтэй зүйл юм байл л да. Тэгэхээр энэ дээр бас нэрээ тэгшээ битээр хоёулаа нэг тийм 10 хоногийн те одоо бясалгалын нэг тийм одоо курс гэх юм уу те. Тэр нэг silent meditation гэж ярьдэн штэ. Тэ дуу чимээгүй гэх юм уу бясалгал гэд хийжсэн те. Яг 10 хоног тасралтгүй. Тэгэхээр тэрүүн дээр ерөөсөө гол хийжсэн зүйл маань ерөөсөө л амьсгалаа хянах те. Гал хамаг гол гарлаа. Ерөөсөө хүний авч байгаа тэр амьсгал, гаргаж байгаа амьсгал, авч байгаа амьсгал тэрийг л анхаарах гэдэг. Тэгэхээр ерөөсөө тэр бясалгал гэж би бол бясалгалыг бол маш үр дүнтэй өгдөг гэж одоо итгэдэг. А тэгтээ тэрний хийж байгаа гол зүйл ерөөсөө л амьсгал байхгүй тий. Тэгээд бас тухайн үед нөө бясалгалаа хийж байхад багш нь хэлдэг байсан шүү дээ. За амьсгал чинь нэг баруун талаараа гарч ийнө үү, зүүн талаараа гарч ийнө үү, эсвэл хоёуланг нь гарч ийнө үү? Одоо тэрийг ажиглаарэ гэж тэгдэг байсан шүү дээ. Тэгээд тухайн үед нь би яагаад баруун талаараа зөвхөн зүүн талаараа гарч ийм бол доо гэл ингээд гайхаа тий. Яг хоёуланг нь гардаг юм бол бид нар мэдээгүй юм байна шүү дээ гэж бас тухайн үед гайхажсэн. За тэгээд энэ омон дээр ч гэсэн бас нэг түрүүн наагид бас хэсэгтээ гарч ийсэн. Амьсгалын ритм гэж байдаг. Заримдаа баруун гаргадаг, заримдаа зүүнээрээ гаргадаг. За тэгээ тэр гих мэтлэн олон зөвлөлтүүдийн бас хариулт болсон тийм сонирхолтой юм байлаа. За гэхдээ тэр сүлийн бүлгүүдийг бол нэг хачиртайгаар хүлээж авахд бас буруу гэ гэж би бас бодсон. Тийм. Яг батлагдсан шинжлэх ухаан гэдэг нь бас яг өөрөө бол яг биш те. Тэр та бүхэн хэрвээ өөрсдөө сонирхох юм бол одоо too much гэдэг юм уу те. Эсвэл одоо амьсгалах техник ч гэдэг юм уу тэрийг ингээд өөрсдөө гуглдээд ингээд Google дээр үзээрэй. Тэгэхээр тэндээс илүү одоо цаашаа мэдээлэл аваад судалж бас болно. За тэгээд эцэст нь ингээд явж явж яг бидний хийдэг зүгээр нэг 32 цагаан лонгоо тоолохт л баг. Хаяр тоолчих шиг байгаа. Тий. Найз нартайгаа нэлээд 5 минут тэр хийгээд бол тэгээд болчихж байгаа юм шиг. Тгээс сайхан ааруулаа тий. Тий, тгээд сайхан хатуу ааруулаа тий. Хатуу ааруулаа идчих хэстэн байна тий. Ялангуяа та бүхэн анзаараараа та бүхний идчихэж байгаа тэр хоолнууд бүгдээрээ маш зөөлөн байдаг. Энэ өөрөө натуралны бос واخхгүй юу те. Жимсэл биш бол ингээд олон хоол чинь ингээд янз бүрийн хэлбрээр байх ёстой шүү дээ. Одоо бүгдээрээ жишээлбэл ингээд миксертэй шүү дээ тийм үү? Хоолоо ч юм уу эсвэл ингээд миксердэй л ингээд смути хийж уугаал те. Тэгэхэд чинь тэр нөгөө витамины, тэр файбер эднэр нь бас алга болчтой шүү дээ. Тэгэхээр энэ өөрөө бол нь яг натуралны бос. Тэгэхээр тэр миксердгээсээ илүү одоо ингээд бариад те хатуу хэмжээгээр ажиллаад идэх гэдэг чинь өөрөө илүү одоо эрүүл процесс шүү. Тэ энэ нь хүртэл хүний амьсгалах замтаа бас ингэ шууд холбоотой байдаг юм байна.
Зя тэгээд энэ хүрээд намаа өндөрлөе гэж бодож байна. Намаа өндөрлөхөөс өмнө бүгдээрээ спонсорд ордъя. Эрүүл амьдралын хэм маягийн төвөө төвэцгээе. Эрүүл мэндэд чандрыг ирэх юм лэгч подкастын ивэнтэд гээч Think Pharma. Хамтын хүчээр. Хамтын хүчээр Think Pharma. Тий. За за. Тэгэхээр одоо хүртэл бид бүгэнтэй хамтран ажиллаж байгаа Think Pharma-да бас дахин баярлалаа гэж хэлье. За. За тэгээд бүгдээрээ дараагийнхаа дугаараар уулзлаа.